Эйо, за юу байцгаана залуусаа. Тамиран, за тэгээ нийт наун үздэг надад дуртай үзэгчдээс энийг гуйх хүсэлт байгаа. Премиум гэдэг зүйлийнхаа талаарх би маш их гуйж байгаа. Тэрнийхээ учир нь болохоор би өөрийнхөө community хэсэг дээр биччихсэн байгаа. Дараа энэ бичлэгний тайлбар хэсэг дээр бас биччихсэн. Тэгээд энэ бичлэгний коммент хэсэг дээр бас биччихсэн байгаа шүү. Та бүхнийг заавал уншаасай гэж хүсэж байна. Тэгээд заавал уншсныхаа дараа миний бичлэгийг үзээсэй гэж хүсэж байна. За тэгээд энэхүү бичлэг эхлэхээс өмнө лайк товчийг дараарай, subscribe хийгээрэй. Бичлэгээ эхэлцгээе. За тэгээд одоо ингээд бид маань ингээд яа за тэгээд одоо ингээ манайхан одоо бэлэн байна. Эхлэхэд бэлэн болчихсон. Тус тусдаа mine хийсэн. Тэгээд Хаагар, Темча, Пова, Скли зэрэг хардаа. Энэ юу Among Us юм бэ ой? Энэ улаан Among Us юм биш. Вау. Бидний дунд нэг imposter. Бидний дунд нэг imposter байна. Энэ улаан gamer ахтай ижилхэн хүнийг зохь. Чи улаан gamer ах уу чи гэдэг. Nice nice. Nice. Ингээ зэ бөөнөр би чи скелетер armor өмссөн чи ямар сонин болчих вэ? Харин толгойгүй хүн биш үү? Хаа нэг крип. За Темчагийн үүдэн дээр аваач дэлбэл Темчаг уйлуулаа. Темчаг үүдэнд дэлбэсээс Темчаг уйлсан шүү. Хаагар Темча хоёр саяны creep нээс болж бүр 2 цаг уйлсан гэ одтой. Камера boy. Алло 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 алло. Скелетер цуг оръё. Скелетер л орж шүү. Оо. Вау. За. Аа нэг юм. Энэ mine хийдэг юм тий. Тэг би ямар ч ийшээ орж үзсэн скелетер ийшээ. Дээшээ гарч үзсэн. За энэ юу амар юу юм байна? Гүн юм байна. Скелетер энэ бол. За тэгээ дараагийнх нь дээшлэж үзье да. Энд вау амар том зураг наачсан ямар харанхуй гэртэй юм бэ? Зомби төрхүүд хэсэг. Одоохон гэлтэй. Гахай гэнг. За скелетерийн гэрний хувьд нэг иймэрхүү гэртэй юм байна. За тэгээд Мона Лиза гахай твж. Тэр бол энэ бол жинхэнэ гоё байсан. За Джимс аваад ирдэг таагаар. Жимс вэ? Би аваагүй. Жимс аваагүй. Би жимс аваагүй. Та тэр хүний бүр жимс жимс туугаа болооч ийм муухай төрөлхийн зангаа гаргаж болохгүй гэж хэлдэг гэж та нар. Би аваагүй. За ингээд энэний эний тэнэгтэж байгаа хооронд нь би аваачаад байшингаа танилцуулцаа. Тэгээ манай гэр ийм болсон. Миний mine газар байгаа. Mine хийж. Next level. Та нар YouTube-аас хаанаас ч олон энийг үзэхгүй. Зөвхөн Тамирагийн channel-ээс. Миний гэрийг дараагийн эпизод дээр миний харах юм болоо. За тэгээ би болохоор гэрээ болохоор арай жоохон different хийх өргөө энэ хаагар яг манай энэ дээр явж байгаа явж байгаа. Хаагарыг харсан чинь би уначихлаа. За тэгээд ийм байна да. Хараад бас гайхаж майхаа. Энэ мэн дээр ингээд миний энэ байшин одоо өвөрмөц надад бол өвөрмөц төрлийн байхаар илүү гоё сонин содон санагдсан. Пава энэгээр арьж Пава уначихсан юм шиг байшингаас. Торч тавиад өчөж төхөө. За тэгээд манай гэр маань иймэрхүү байна. За тэгээ өнөөдөр одоо бид аялдаа гар. За манай аялдаа гарцгаая. Хаагарын гэрийг шалгая. Вау. Гэхдээ энэ яасан түрүү нөгөө нэг шатаад. Цахилгаан цохиод шатсан. Хаагаар айгуу азгүй эмнэлгээс гарч ирээд цахилгаан цохиод. тэрээ би дарахын тулд ингээд мод. Өнөөдөр бөөнөрөө биш штэ. Яг миний юугаар юу юм далаа гаталж үз. Бүгд өөр өөрийн гэсэн хувь хувийн завиа хийгээрэй. Мод барил, мод аваад завждаж нэрээ. Харин Сэтгээч, сэтэг, сэтэг, сэтэг. Бас дахин сэтэг. Тамира. Тэр чи алгадуулж юм чи. Тийм чи ахтаг. Цацсан байж хийж болд юм уу? Гөрхөө. Хөөе. За та хоёр 11 сарын 7-нд болох Minecraft-ын тэмцээн дээр би биенийгээ хэн хүчтэй үз. Одоохондоо тэр. Тэгээ тэгээ. Одоо хүч байгаа юм хүч байгаа. Одоо зүр хүч мүч байгаа юм бэлтгэлээ. За нааш явцгаая. За үгүй далайгаа гатлаа guys. Би чи өөр өөрсдийнхөө юугаа диагоналаа олоорой. За би ингэж тэнд өрх юм байна да. Нээрээ хаагар нээрээ манай групп дээр ингэ биччихсэн байж шүү дээ. Хайр дурлалд нас хамаагүй. Сэтгэл Үнэхээр хайртай л бол хүсэж байгаагүй. Хаагар. Хаагар гэж. Угаасаа хаагар л хаагар. Далай бол надад үнэхээр аймар гоё харагдаж байна. Далайн цан одоо юу. За ёо ийшээгээ байдаг. Координат тэмдэглэж авсан юм уу? Үгүй би аваагүй шүү дээ. Би яг тэмдэглэж авъя гэж бодож ирсэн чи та нар чи бүгдээр намайг хайж яваа намайг гомдооцсон шүү. Зүгээр манайхан ингэж заяа болохгүй бол темчаг хөхөлөл темчэр шийдэлсэн. Тэгээд Тийм шүү дээ. Өө юу ярьд байгаа энэ Тэгээд item уудын аваад. Хүү guys энийг олчлоо. Энэ энийг хардаа. Вау. Мөөгөн арал. Мөөгөн арал. <gasps> Үү, нэг нь авч явна шүү. Үнэ алахгүй, үнэ алахгүй шүү та нар. Энийг алахгүй надад чи авч явдیں۔ Hey. Үүс үнэгүй хоол авраад ирлээ guys. Үнэгүй хоол. На үнэгүй хоолнод над руу орж энийг гэдэг шүү. Би одоо яах вэ? Хөө би дуусах байх чинь хаагаар нэгийг алаадах юм ой. Мөөгөн арал болсон. Мөөг арал дээр өөр юу ч байхгүй шүү дээ. Мөөгнөөс өөр. Мөөгнөөс өөр юу ч авахгүй. Мөөг л байгаа. Мөөг арал гэдэг нь утга учирыг та хоёр ойлгож байна уу? Манайхан хөөе, мөө анах хөөе нэг нэг нөгөө юу аваа явчих, үхрээ аваа явчих. Нэг нэг очиод үржүүл. Хоёрыг аваа явчих болно шүү дээ. Чи тэм чи битгий нэгийг халаад л та. Наа чи миний хаагар байна. Наа чи миний хаагар байна. Наа үхэр чи миний. Юу вэ? Би энийг тийш түлхсэн шүү дээ. Наа чи минийх би аваад түлхэж штэ завираа ойлгож байна уу? За би тэндээс нэг. Чи өөрөө нэгийг алаа хийц. Нормныхаа нэгийг алаа хийч тэ. Өө би нэрээ санаад штэ. Би нэрээ маш удаан Minecraft тоглоогүй ш. Өөрийнхөө үндсэн тээвэрлэг санаагаа Би л авдаг болчлоо. Та хэд ямар удаан юм бэ? Өөр өөрсдийнхөө үхрээ аваа л та. Өө скелетер намайг харснаа. Зөв надаас аваач санаа үгүй хүн болгон нэг нэгийг. Нэлээ хоёрыг аваад хуваагаал. Үгүй. Би өөрийнхөө үхрийг хуваахгүй. За тэгвэл скелетер хаагар хоёр авчицаа. Тэгээ хэдүүлээ үржүүл юм чи. Муу Тамирах нэг үхэрдэг яа тамирах өөрийнх нь дураг. Скелетер надтай үржүүлэхээр шийдсэн баг чи үхрээ. Надаа болохоор wheat байгаа. Би өөр өөртөө нь үржүүл. Оо болчлоо шүү дээ. За байж би биш дээ wither аваач үхэр дуудна. Энэ биш дээ wither аваач дуудагддаг үстэй. Хүлээж авах хүн байхгүй нь. Guys. Wheat үү? Wither биш. Wheat. Guys би энэ доор үхрээ ингэж яаж үржүүлнэ. Чи яаж нэг үхэр үржүүлэх гээд байгаа юм? Чи өөрөө үхэртэй үржих гээд байгаа юм уу? Яг Наад чи бараг мөөгөр гэж. Энэ ямар аймар муухай гар. Нэг үхрээ яаж үржүүлэх гээд байгаа юм? Өөрөө үхэртэйгээ үржих гээд байгаа юм скелетер. Яар аймар л. Ямар аймар юм бэ скелетер. Наа нэг Нэг үхрээ газар доор үржүүллээ шүү гэх. Наа нэг энэ үхрээс айж. Манай үхрүүдийг харлаа. Миний үхэр айд үлээ энэ те. Энэ чинь наашраа хоёлаа. Хоёлаа үрчээ. Скел За би үхэртэйгээ үржихгүй. Чам шиг үхэр мүхэртэйгээ үрждэг хүн биш би. Аа надад нэг өгчөж. Энэ хөө энэ үхэр чинь дагахгүй шүү дээ намайг. Энэ дагдаг үстэй. Өө дагдсан байна. Бараг мөөгөр дагдаг. Үрждэг юм байна. Вэч би бэж энэ хоёрыг үржүүлж байгаа. Би нэг голоос хүүхдээ гаргаж. Өө скелетэн гэрлэн унчлаа штэ би. Скелет юу хийсэн бэ чи чинь гэртээ. Үржээрээ үржээрээ. Скелет бэж би өөрийнхөө үхрээ аваач зуулзахтаа авч явна шүү. Манай хаагрын үржүүлэх юм. Үржээрээ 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 үржээрээ. Дагаж чинь дагаж чинь энэ. Би өөрийнхөө үхрээ үхрээ оруулж. Хаагар. Оо my. Иц. Өө минийхийг авах чаа. Мөллөө. За. Миний үржүүлгийн үхрийг ой. Миний үржүүлгийн эмэгтэй үхэр эмэгтэй. Өө чи нэгийг авч би эхлээ өөрийнхөө хоёр үхрээ аваа тий. Нэг нь минийх ш дугна. Нэг нь павогийнх чи өөрийнхөөгөө олж ав цаанаас наашаа. Минийх энэ шүү. Наашаа ороод миний хоёр. Хүү нааднаас бит татаад байна. Наа чам байгаа хүүхэд ээж хоёр минийх. Наа хоёр чи минийх аваа яваарай. Өө аав нь минийх хөө. Аав нь гэж наа хоёр наад чинь хүүс нь ялгагддаггүй байсан гэж. Хаагар аваашаа заавал аавмаа болгоод идэг нас аргагүй гээ юм да. Боо хайр лээ. Юу гэнэ? Тамирагаа боо. Дахиад хэлдэ чанга. Боо хайр. Мэ. Йоо. Аргагүй. Бөөнөрөө ер нь үржүүлгээ ажилласаа. Оо oh my god. Ороор та хоёр. Ор. Йоо хайртай үхэрнүүд ээ. Алдчих шүү дээ. Нааш мөө ороод ир мөө. Мөө гэж мөө мөө штэ нэр нь. Чи живч үхлээ. Та зүгээр name tag өгчөөд өөрийнхөө үхэр гэж өргөмжлөөрэй заяа. Одоохондоо name tag байх шүнэж. Нааш мөө нааш ороод ир мөө. Мөө гэж үг гэдэг. Яа. Мөө. Ой, энэ одоо манай гэрт байгаа бити манай үхэр хэн сая манай үхэр цохисон бэ? Би олж байгаа зодон шүү. Үхрийг ч цохиогүй би өөрөө өндрөөс унчих. Аа. Гайхлаш миний үхрийг аваач зогсчлоо гэж бодлоо. Би сурсан юм танд үзүүлье гараад ир. Байж би энэ чи жоохон талах малах хийе. Явсан чи. За манай хоёр үхэр энэ бүр манад бүр хулгайч гэдчээдэг нас. Нөгөө хаагар нас. Пава байна. Нэр эсклизер нэр өөрийнхөө үхэртэйгээ үржинэ гэдсэн. Тэ та хоёроос үржсэн үү? Among Us-ын улаан хүн үхэр хоёр хоорондоо үржүүл яах вэ? Ой, та энэ далай руу харж байгаа бол би энэ өөрийнх нь авчирч байна. Маа. Ее. Хим хаан дэлбэрч юу? What the fuck? Гүмэн скэлзэр санаандгүй шүү, санаандгүй биш шүү. Шиглэн дээр царайг хардаа. Оо, бүр гэрлэг орсаад орлоо хөөе. Вау, Скэлзэр бүр санаа нь бүр собака санаатай гарагданаас өө. Ее! GG. Йор. Йоо, ашгүй амин. Мод өнөө хүмүүсээ. Цаашаа цаашаа цаашаа. No мод. Нэг шиг. Би байж та water cove авчирнаа. Тэгээ би байж доош орж нэг жоохон mine ж байгаа гараад ирэхээс. Чи яах чам ээ? Модоо. Танк. Ямар хөөрцөн зом. Хөөрцөн гэж зомби хөөрдөг. Ээ мод биш. Зомби хөөрдөг би анх удаага сонс. Нөө мүү шиг явах Оо ганц мод авчи за ингээс л. Ой ми. Ой зургаахан бөөл өгөх юм байна уу? Манайханд ямар ч хонь олсон байхгүй. Хоньны үржүүлэг их. What are you doing хага? Ходог ухаж байна. Ээ? Навшаа гээд. Би Таагар аач, таагар аач ходог ухаад байдаг нас. Наадах чи надад ажил хийж өгч байгаа юм. Нүх ухаж чадна, ухахгүй чадна гэх. Хагар аяхан хийж чаддаг юм гэсэн чи. Хаагарын ганц хийж чаддаг зүйл нь хийж. За би чи би ингэнэ. Би биш үү дээдлийн хэсгийг чулуугаар гүйлгэнэ. Хоньны эрэлт явлаа амжилт хүсээрэй. Амжилт, амжилт, амжилт. Хоньны эрэлт очиод эрэлтээ хонь олцсон байх үед гэж. Би тэр чигт нь алаа тавиад ирнэ шүү. Чи уурлаа. Үржүүлгэнд яваа гэдэг шүү дээ хонь. Үржүүлгэнд явуулах вий талгүй. Надаа witness их юм алга. Аа баяа. Надаа wheat за надаа 35 wheat л байгаа юм. Бага юм дөө. Йоо гахаа олд юм уу? Йоо гахаа олоод баярлдаг наасан. Ойр 2 жилдээ олоогүй юм биш. Чи хаана байна? За 2 жилдээ гэж. Аа гахаа үржүүлээрэй за юу. 2 жилдээ олоогүй. Надлаа TP дээр, надлаа TP дээр. Над руу. Яа би унлаа. What the? Oh my God, this pig. Юу? Тэр чи. Яа. Тэврээгээ юу? Би минь хоёрхан блокон дээр гацчаал байгаа юм ханд. Алч алч алч. Чи алч. Хаагар шиг тийм муухай тий. Хаагар бүр аймар муухай алчи алчи хүүшээ алчи гэл нь хаагар юм болгоор алчихлаа. Юу болов? Алаанаас нөгөө Гахаалах чи өөрөө унаад өгч. Ухаж ийн гэсэн бүр. Хэн бэ? Паа паа. Хаг чи би аврах хийсэн юм. За боо худлаа чи зүгээр. Ганцаараа махын. Оо манай хоёр үхэр томоржсон байх цаг дор. Одоо хоёр эмэгтэй үхрийг хооронд нь Би Үгүй ээ, cave олцсон. Cave болсон. Жижиг нэртэй Манай cave чинь ага насаараа л харлаа. Ой. Хаа cave олж авчих. Oh my god, хонь олцоо. Та одоо миний орноос холдоо guys, миний орноо. Поо чи ганцаар чинь үү? Тэм чи чам ганцаар дуулахгүй шүү. Хаагар ялангуяа бүр ганцаар дуулахгүй гэж. Буугаач. Яа л өгнө. За ага махгүй болсон ага ямар ч амьтан олцсонгүйсээ хоньноос өөр тэгээ хонь Oh shit. Одоо яах вэ? Зүгээр л унаа. Тэмчаа худлаа наагаа л гэж. Хулгантаа нийлээд нэг юм хийгээл гэж. Ягаан өнгийн хонь хөөе байгалийн. Oh my god. На ягаан өнгийн хонь алахгүй шүү. Ямар ч байшингаа дуусгах санаатай байна. Мра боо хайр. Юу авах гээд байгаа юм чи надаас? Амра дүүдээ боо хайр. Ямар боо бэ? Гахай нохоо мах гэдэг боо. Ма чи яас үүсч өгөх гээд байгаа юм уу? Тийм ээ. За Тамирах шууд ийшээ унаарай би ус тавьчих. Амра боо хайр. 1 Боо хайр. 2 Хоёроор нь хоёрхны Сүгд! Йоо. Зөө паваага дээрээс сайн унж ирсэн наач. Эмэлжи ихж байгаа үхэж штэ тэр чинь. Тийм шүү дээ. Боовол хийж үхрнийхаа зүгээр шүлийг ууя зүгээр. Мөөхтэй шил хаана? Үхрнээсээ мөөг гаргах байгаа юм. Тийм шүү дээ. Ямар аймар мөөг. Би ч одоо мөнхийн хоолтой шүү дээ. Тийм. Өө болоо нас. Тийм чи гацчлаа. Чиний хуу гацтээ. Өө бити миний байшин дээр юм чи гэдэг. Тэр цаан цахилгаан цохиод эхлэв. Поо гэрэлтсэн цахилгаан цохисон поо гүүгээрээ. Энд ёо ёо ёо. What? Гэрэлтсэн цахилгаан цохисон шатаад би Тэмчагийн үхрээ харж байгааг нь хардаа. Тэмча зүгээр үхрээ харна гэж зүгээр. Creeper gang. Эй. Тэдэн Монголд надад тэрслэх хүн алга. Хүн алга. Дуулаана. Оо. Хаас айгуу дэлбэрдэг нас. Оо нэр унтаагүйгээр фантом. Манай үхэр үхчихлээ. Аа? Фантом дарж гинөө. Пава үхрээ аваачаад буруу байрлал болох юм тий. Exploration. Йой Пава гэрээс хол. Ваа. Миний нүүрс уул нь айгүй их байсан юм биш цаа. Бити гэр лүү орж ирээ дээ. Хэн манай гэр лүү орж ирж хаалга нээж хаагаад байгаа юм. Өөлээ, өөлээ, өөлээ. Араа итмэн би 6 үүлийг маш өндөр үнээр худалдаж авна. Надаа Маш өөр өндөр дээр юу ч халаа. авна гэж. 6 үүлийг 6 2 унаар авъя тоглоомчгүй. Хонь тийм ховор болоод байгаа юм. Аймар ховор. Хонь бүр энэ дээр аймар ховор олдож байна тэхүү. Тэгээ хятад руу гарах 30. Хятад тэд Монгол хятад руу 30 мянган хонь гаргаж яадаг нас. Би бол өсч өгөхөргүй болчихсон. Үхэхгүй шүү хийсэн шүү гинэ. Хаана нь? Хийсэн юм уу? Үхэхгүй ч. Нааш За, харъя та. гэр чи үүдэн түрээд ир. Юу хийсэн? Юу юм? Аа. Хөө ямар эвгүй харагдсан юм бэ? Энэ юу юм? Энэ Enderman уйлж байгаа зү. Аа, уйлж байгаа Enderman юм уу? Хөө явч. Тамира босоогүй. За хаагаар чамайг хөөж алан заяа. Өө за. Гэрийн үүдэндээ тамира босс сууг энэ тэр. Йоо за. Манай байш. За хаагаар энэ өдрөөс хоёлаа баруун зүүн гарууд болно шүү заяа. Oh my god. Хоёул аймар бүлэглэл хар цагаан гэдэг бүлэглэл шүү дээ. За тэгээ манай байшин бол энэ байна да. Мэдэхгүй би ерөнхийдөө байшин. Тамирах толгойлогч шүү. Иймэрхүү байдалтай тэгээд баас мас гэдэг юм. Тэгээ манайхан та бүхэн маань хэврээ миний линкээр орж Brave browser татаагүй бол заавал татаарай. Тэгээд хэвээ татцан ашиглаж байгаа бол устгалгүй 11 сарын 15-ны хүртэл заавал ашиглаарай цаа гэж та бүхнээсээ хүсье. Тэгээд ерөнхийдөө бол Brave-г нэг сар ашиглаа надад маш ихээр тус болохоос гадна би цаашдын бичлэгүүдээ улам сайжруулж өдөр болгон бичлэг хийсээр байх болно. Тийм учраас та бүхэн маань Brave browser-ыг татаагүй бол заавал татаж суулгаж 11 сарын 15 хүртэл ашиглаарай. Хэвээ татаж суулгаж ашиглаж байгаа бол устгалгүйгээр 11 сарын 15 хүртэл ашиглаарай. Тэгээд дараагийн бичлэгэн дээр уулзъя. Түр баяртай. Миний бичлэг таалагдсан бол лайк болон subscribe хийгээ. Дараагийн бичлэг дээр уулзъя..